За баярлалаа. Одоо та нартаа та нарыг минь төрүүлж өсгсөн инкрис айхын ээж нарт чин зориулж яруу найрагч шагдар сүрэнгийн шүлэг урлагийн хаяат зүтгэлтэн дорд сүрэнгийн хөгжим үүрт хамтаа байгаач ээжээ дуугаа зориулъя. Энэ та нарыг минь төрүүлж өсгсөн сайхан ээж нараа бодож нүдэн тээ харж харагдахгүй л нүдэн айнаа дуулахар чинь ээж нүдэнд нь харагданаа. Ингээд та нус маань бүгдээрээ надтай хамт ээждээ зориулж энэ сайхан дууг дуулахыг хүсэж байна. Би та нарыг минь төрүүлж өсгсөн тэр сайхан ээж нарыг чинь элгэндээ тэврэн хамтран дуулъя. Чего? Таких